Сайн байцгаана уу? Налуучуудаа хайр түгэе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олон маань энэ цаг мөчид нартад мэндэлсэн нандин сайхан өдөр нь тохиож байгаа эрхэм хүү Аскервикийн хүсэлтээр төрүүлж өсгсөн Ижи Гүлсайранда баярлалаа хэмээн илгээсэн чин сэтгэлийн мэндчилгээг уламжлах гэж байна. Хамтдаа дотогшоорж төрүүлж өсгсөн хүүгийнх нь талархлыг Ижи бурханд нь өргөн барьцгаая. Насны хорвоо уйран жаргана. За манай мэндчилгээ хүргэлт маань үргэлж хэлсээр энэ цаг мөчид нэгэн сайхан эрхэм ижийг зорин хөөрсөн ирсэн учиртай дэргэд маань яг одоо Гүлсайран ихч маань манай нэвтрүүлгийн шинэхэн зочин болон дахин өргөдөж байна. Юуны өмнө таньда энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Өөр чинь бас энэ өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Миний их чи хоёулаа хоёр дахь учирч байгаа. Эхний удаа бол эрхэм сайхан хүүхдүүдээс нь гинтийн бэлэг барьж исэн. Харин өнөөдөр бол хүсээрээ чи 2 сарын 28-нд. Ямар өдөр вэ таны хувьд? Баг хүүгийн төрсөн өдөр. Хүүгийн төрсөн өдөр таных бол биш юм байна шүү дээ тий. За тэгэхээр одоо хоёулаа нэгэн сайхан дурсамжийн бичлэгийг хийх гэж байна. Төрсөн өдөр гэхээр л энэ хүүхдүүд чинь өөрсдөө тэмдэглээд алга болдог. Ижийдээ ирэх нь байтугай уцаач авах завгүй болоод алга болчдөг. А харин таны минь төрүүлж өсгсөн үр хүүхдүүд дундаас хамгийн төрүүлж ижийгээ баярлуулахыг хүссэн нэгэн хүү байгаа учраас захиалгын дагуу би таныг зорин хүрэлцэн ирсэн учиртай. Тэгэхээр мэндчилгээнийхээ ихэн таньда хамгийн төрүүлж энэ цаг мөчид эрхэм сайхан хүүгэн ингэртэн тэрч авсан гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За. Тэгэхээр ирсэн хэрэг явдал маань таны хүү Аскервекийн төрсөн өдөртэй шууд холбоотой. Дүүгийнх нь гарт маш гоё бүр тусгаалan бэлдсэн сарнай цэцгийн баглаа. Тэгээ төрсөн өдрийн бялуу байгаа. Тэр залуу хэлэхдээ хэдий миний төрсөн өдөр ч гэсэндээ төрүүлж өсгсөн ижийг минь баярлуулад өгөөрэй. Бялуугаа би ганцаараа идээд яах вэ? Ижийг нь дуудаж аваад хамтдаа хуваагаад идвэл тэр л миний жаргал шүү дээ гэсэн сайхан захиалгыг бид нэр уламжлуулсан. Тэгэхээр одоо хоёулаа хүүгийнх нь хэлсэн сайхан сэтгэлийн үгсийг хамтдаа сонсоод энэ гоё хайр шингэсэн бэлгийг өгтөн авах нэ миний ихчээ. Сайн сонсоорой та минь заа юу. Зуун зуун цэцгэс дундаас зулаа дээр минь залбирч мөргсөн мянган мянган наран дундаас миний ил төлөө мишээж гэрэлтсэн зах хязгаар нь үгүй орчлон зөвхөн үрсийнхээ төлөө л хичээсэн мөнх өх цэнгэрийн дор мөрөөдөл бүхнээ өрсдийн шингээсэн хүслэн гүйцэх гэж хүүгэн төрүүлсэн орчлон гүйцэх гэж охин үрэн төрүүлж өсгсөн орчлонгийн хамгийн сайхан ижимэн таньда баярлалаа. Тийм ээ ээжээ, өнөөдөр хүүгийнх нь төрсөн өдөр харин таны минь үрээн үлгийдэн авсан гэгээн тунгалаг өдөр юм шүү. Газар дээр ганцхан үрсийнхээ төлөө ижимэн та дэндүү их хичээсэн шүү. Бусдын хүүхдээс дутаачихгүй юм гэсэндээ бүтэн нойртой хонж үзээгүй. Бүлээн цайгаач залгилж үзээгүй. Ижи таныхан ачийг хүүн нас нэмхийн хэрээр л ойлгож ухаарч байгаа юм шүү. Одоо харин уугуул өргөж ачийг тань харуулах урт холын бодлын дор хүүн дараатай яваа шүү миний ээж. Охид хүүгүүдийнхаа дэргэд дандаа гэрэлтэж хамгийн гол нь урт наслаж хайрлаарай. Таньда хайртай шүү гэд энэ гоё бэлгийг тусгайлан хүү Аскервэгээс нь ижидээ илгээсэн байна. Та минь хүлээн авна уу? Би ээжийнхээ нууж унахсан нулимсанд нуугтж ургасан цэцэг юм. Би ээжийнхээ Миний ихчээ эмэгтэй хүнийг, ээж хүнийг тэр дундаа зөв өсгөж хүмүүжүүлсэн хүүхдэл чимдэг учиртай залуу нас итгэл сэтгэл бүхнээ өрсийнхээ төлөө зориулсан ээж таны мөрөөдөл энэ цаг мөчид л биелж байгаа болов уу гэж бодож байна. Эрхэм хүн бас энэ цаг мөчид хамтдаа байгаа, сонсож байгаа энэ бичлэгийг бас дурсамж болон хадгалагдана. Хүүдээ гоё төрсөн өдрийн мэнд хүргэж баярлалаа гэдгээ хэлье тийх үү? За хүүдээ маш их баярлалаа. Гинтийн бэлэг байл. Багаас төсгч үдийг хүргэсэн. Хүү маань сайн явж байгаа болохоор ээж нь бахархдаг шүү. Хүүдээ хайртай шүү. За баярлалаа. Тэгээд хүүн хэлэхдээ амьдралын жаргал зовлонгийн алинд ч нухчаагүй ижийнхээ ачаар өрн өдий зэрэгтэй яваа шүү. Тэгээд энэ байтугай дэндүү их зүйлээр ачигт нь хариулна гэсэн. Тэгээд одоо миний их үр хүүхдүүдийнхаа сайн сайхан жаргаад л байгаарай. Сайхан баярлаарай. За баярлалаа. Шешірсем сағынарым, жабықсам шағынарым. Анашым, бір өзіңсің табынарым. Анашым, шалқып өлсем, алдымда ұзақ жүрсең, жүрегім жыр толғайды.